Атуу компанийн 1924 онд Монгол улсын хүнсний үйлдвэрлэлийн эхлэл суур болж 100 зууны турш үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж буй билээ. Энэхүү өөрсдийн бүтээсэн бат суурин дээр дэлхийд шар аргын үйлдвэрлэлээр хоёр дэмблэгдэж олон улсын хэрэглэгчдийн талархлыг хүлээсэн 154 жилийн түүхтэй алдартай Хайникен компани Монголд хэзэмшлийн компаниудыг нэгтгэж хүчирхэг нэгдлийг бий болгосон юм. Үйлдвэрлэл үйл ажиллагааныхаа цар хүрээг нэмсээр өнөөдөр Апу компани нь шар аргын 3 үйлдвэр, архины 2 үйлдвэр, спиртийн үйлдвэр, ус ундааны үйлдвэр, сүүний үйлдвэр, логистик төвтөгөр үйл ажиллагаагаа явуулж байна. Нийт 2200 гаруй ажиллаж чадтай. Архины үйлдвэрүүд жилд 36.6 сая литр бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай бол шар аргын үйлдвэрүүдийн нийт хүчин чадал 1 сая 300,000 хектолитр. Ус ундааны үйлдвэр нь Европын холбооны эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан дэлхийн нэртэй фирмүүдийн бүрэн автомат тоногт хөрөмжөөр тоногдсон. Сүүсүүн бүтээгдэхүүний үйлдвэр нь жилд 45 сая литр бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргах хүчин чадалтай. Бид нийт 164 нэр төрлийн 97.2 сая литр бүтээгдэхүүн үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж байна. Та Пү компанид тавтай морилно. Үйлдвэрт зорчих үед аюулгүй ажиллагаа үргэлж нэгт байх ёстой. Та үйлдвэрийн байр руу нэвтрэхдээ харуул хамгаалтын постн дээр биеийн байцаалтаа үзүүлж бүртгүүлэн зочны карт зүүн нэвтрэн. Бидний хувьд аюулгүй ажиллагаа үргэлж нэгт тавигддаг. Та зочны үнэмлэхээ үргэлж зүүж явна уу? Бид Хайникен компаниас гаргасан амь насаа хамгаалах 12 дүрмийг чандлан сахидаг ба эдгээр дүрмүүд танд ч бас хамаатай. Таны аюулгүй байдлыг хангах үүднээс бид үйлдвэрт нэвтрэхэд шаардлагатай хэрэглэлүүдийг бэлтгэсэн байгаа. Цацруулагч бүхий хантаад зэрэг хамгааллын хувцснуудыг үйлдвэрийн аль хэсэгт нэвтрэх үед заавал өмсөх ёстой. Зочин та хэд задгаа хувцсан бол, согтуурал хундаа хэрэгжсэн бол, халдвар төвчний шинж тэмдэгтэй байвал, ямар нэг тэжээвэр амьтан дагуулж яваа бол, 21 наснаас доош насных бол үйлдвэр рүү нэвтрэхийг хориглоно. Үйлдвэр дотор зураг авах, видео бичлэг хийхийг хориглоно. Зайлшгүй тохиолдолд өрөдөчлөн байгууллагын харилцааны газарт хандан зөвшөөрөл авахыг хүсье. Үйлдвэр дотор явахдаа зөвхөн зөвшөөрөгдсөн газруудад нэвтэрч, явган хүний гарсаар зам хөндлөн гарна уу? Нийтийн замын хөдөлгөөний дүрмийг баримтлах ба сэрэт ажигч машины хөдөлгөөнөөс болгоомжлол. Аюулгүй ажиллагаа үргэлж нэгт ба бидний зорилго нэгч осол эндэгдэлгүй ажиллах юм а. Үйлдвэрлүү нэвтрсэний дараа зочдод өгөх аюулгүй зөвлөмжийг заавал уншиж танилцаарай. Үйлдвэрлэлийн бүсэд зөвхөн зөвшөөрөлтэй хүн л нэвтрэх эрхтэй. Та хөтөчтэй хамт аялаж аюулгүй байдлын зааварчилгааг авсан байх ёстой. Шатар өгсөж уруудахта заавал шатны бариулыг ашиглана. Бид нүрс хүчлийн хий зэрэг аюултай хий болон химийн бодисыг үйлдвэрлэлийн зарим хэсэгт ашигладаг тул тусгай хэсэгт нэвтрэхээс өмнө заавал хамгааллын хувцсыг өмснө. Үйлдвэрлэлийн бүсэд олон төрлийн тээврийн хэрэгслүүд болон үзэгдэх орчин хязгаарлагдмал хэсгүүд байдаг учраас байнгын сэрэмжтэй явна уу? Үйлдвэр агуулах дотор зорчих үедээ сэрэт ачигч машины хөдөлгөөнөөс болгоомжлон сонор сэрэмжтэй явна уу? Цацруулагч бүхий хантаад зэрэг хамгааллын хувцснуудыг заавал өмсөх ёстой. Бид та бүгдийн аюулгүй байдлыг ямагт нэгт тавих болно. Ингэснээр бид аюулгүй ажиллагааг цаг ямагт сайжруулж чадах юм. Галын аюул, нүрс хүчлийн хийн аюулын үед хөдчийн заавраар цугларах цэг дээр очно. Аюулгүй гарц, гал унтраагч, анхны тусламжийн хайрцаг гих мэтийн байршлыг тэмдэг тэмдэглэгээнүүдийн тусламжтайгаар олж болно. Та зөвхөн зөвшөөрөгдсөн газар тамхи татаж болно. Та бүхэнд үйлдвэртэй танилцахад мэдвэл зохих аюулгүй байдлын дүрмүүдийг танилцууллаа. Мөн танаас манай Хайникний амь насаа хамгаалах 12 дүрмийг чандлан мөрдхийг хүсэе. Үүнд согтуурах мансурхаас зайлсхий. Жолооныар дутсаар ярихдаа чихвч ашигла. Суудлын бүсээ зүү хамгаалтын малгай өмс. Зөвшөөрөгдсөн хурдаар яв. Зөвшөөрөгдсөн эрхийн үнэмлэхтэй бол жолоо. Машин тоногд хөрөмжөнд засвар үйлчилгээ хийхдээ цоож пайзүлэг. Нүрс хүчлийн хийтэ орчиндөө шаардлагатай арга хэмжээг хангаж ажил. Химийн бодистой харьцахтаа хамгаалтын хэрэгсэл хэрэгэл. Хязгаарлагдмал орчинд орохдоо зөвшөөрөл ав. Өндөрт ажиллахдаа унхаас сэргийл. Халуун ажлыг зөвшөөрөл авч хий. Сэрэт ачигч машин жолоодохдоо аюулгүй ажиллагааг мөрд. Уг дүрмүүдийг баримтлахаас гадна та өөрийн гаргасан альваа үйлдэлд хариуцлага хүлээх үүрэгтэй гэдгийг сануулъя. Анхаарал тавьсанд баярлалаа. Аюулгүй ажиллагаа үргэлж нэгт.